Би одоо сургуульд явах гэж байна. Буундаа ингээд юм үзсэн сургуульд явах гэж байна. Манайд энд байгаа. Такси. Эдэр яга. Тэр Эдэр яго. Цэцэрлэгт явахгүй юу? Үгүй. Цэцэрлэгт явах юм уу? Үгүй. Явахгүй юу? Үгүй. Такси. Аавдаа такси. За, нэг машин. Аавдаа хайртай юм уу? Аа. Агаадаа хайртай юу? Аавтай хайртай, би онц сурнаа. За, хэний бүлээсэн байна? Flowers. I sit for hours telling all the bluebirds, the Bill and Coopers, pretty little baby. I'm so in love with you. Би өнөөдөр сургуульд гоё яасан. Сургуульд явах ямар өнөө? Гоё юм. Анги дээр юу хийсэн? Аав ээжээ зураг гэр бүлээ зурсан. Аа, ямар гоё. Хэзээтэй гоё нөө найздаа. Хичээлийн шинэ жилийн мэнд хүргэе. Бүгдээр хичээцгээе. Амжилт. Цэцэрлэг нь гоё хийсэн үү? Тэрэгэл. Ямар хоол идсэн өнөөдөр миний хөө? Ямар хоол идсэн? Төлөө хоол. Шөлтэй хоол идсэн юм уу? Аа, чи унтсан уу өдөр? Өдөр. Аа, багш нь гоё юм уу? Оскай. Маргааш штэ явах уу? Тий. За, онцээ. Одоо аа. Хайртай шүү. Тэр аа бол.